RapidMed лаборатори танилцуулж байна. Орчин үеийн дэвшилтэт технологи бүхий аппарат техник хэрэгслийн тусламжтайгаар лабораторийн оншилгоо шинжилгээг нарийн мэрэгсэн хамт олон чанарын өндөр түвшинд үнэн зөв бодит түргэн шуурхай чанартай хийж байна. Хамгийн сүүлийн үеийн технологи болох Snipe диагностик Maglumi брендинг иммунологийн бүрэн автомат анализатораар шинжилгээний өндөр мэдээлэл бүхий хавдрын маркер, харшил, даавар, дотоод шүрэл, халдварын 130 гаруй нэр төрлийн шинжилгээг хийж үйлчлэнэ. Молекулы биологийн шинжилгээндээ бид бүрэн автомат MacPurex DNA-гийн технологийн нэвтрүүлснээр үйлчлүүлэгчдэд дараах давуу талуудыг мэдрүүлэх юм. Сосны дэлгэрэнгүй биохимийн шинжилгээндээ Европ стандартын болон Японы SysMex брендийн тоногт хөрөмжийг ашиглаж байна. RapidMed лаборатори нь лабораторийн нэгдсэн онлайн мэдээллийн сүлжээ нэвтрүүлснээр дэлхийн хаанаас ч та өөрийнхөө шинжилгээг өгөх, шинжилгээнийхээ хариуг авах, шинжилгээнийхээ хариуны талаарх нарийн мэрэгсэн эмч нарын зөвлөгөө авах боломжийг бүрдүүлсэн байна. RapidMed имлэгт RapidMed лаборатори болон Чих хамар хоолой, эмэгтэйчүүд, хүүхэд, дотор уламжлалтын хэвтүүлэн эмчлэх эмнэлэг. Арьс гоо засал, тавди эхо, эмийн сан, ресторан. Эмнэлгийн олон төрлийн үйлчлэгийг нэг доороос авах боломжтой юм. Эрүүл мэнд бол эрхэм дээд баялаг мөн.